Хавар болоод хүмүүс бие биендээ цэцэг бэлэглэж гүгээл гадуур зугаалаад байхад би гэж нэг юм таарчтэй. Өөртөө цэцэг худалдаж аваал, дэм орол. Е гүлгөө. Экс залгаж штий. Энэ одоо яах гэж байгаа юм болов? За за яах вэ? Яах вэ? Ах уу яах вэ? Байна уу? Байна уу? Байна уу? Аа, сайн уу? Сайн сайн байна уу? Чи сайн уу? Сайн сууж байсан уу? Би юу? Миний амьдрал дайчгүй. За болж дээ. Чиний амьдрал сайн уу? Би дажгүй өчигдөр Монголд ирлээ. Чамтай харин нэг уулзаж ярих. Аа, энэ одоо юу хуцаад байгаа юм бэ? Чи нүүр амаач угаагаагүй үс хизээд цэвэрлээг баг чи. Чи усанд ороод нүүр амаа будаад үсээ эндүүтгэд дор хаяж 2 цаг болно шүү дээ. Ядчих чи хавар шат хамаг би хүндрээд залхуу хүрээд ах чи юу юм болцоо вэ? Аа, завгүй завгүй. Амар их ядарч байгаа. За. Завгүй ядарч байгаа ядарч байгаа. Ядраад байна уу? Ядраад байна. За тэгж чад тэгж чад ядархаа болохоор залгая юу. За.